явж янз бүрийн хүмүүсийг агуулдаг тэр вакцин ирлээ. Хамт явь. Зүгээр заяа. Өвтөхгүй ч дөгөн. Тэгвэл маяглаж байгаа зү. За зүгээр. Зүгээр зүгээр. Өвдөөгөө ч дээ. Өвтөхгүй ч дээ. За. Хумсаа хуваарьдуулна гээд зүгээр алгуулж байгаа юм шиг л байна. За. Саава хуурай дуулаад бүх юм илгэцэн тий. Чи зүр бүү баашилсан тий янзгаа. Өвд хэмрээс байхгүй хахад нөлөмсн гараад бүр хэсэс эмлэгч төр шигээс тий. Яагаад юм их юм? Танихгүй өөр хэрэг аагаад тий бүү. Би гэртээ ярих уу? Гэртээ ярих уу? Гэртээ ярих уу? Оо да да. Чам бүх шил зөгч ин болоо үлээ. Доктороос амар хүмүүс тоор шилээ хаанаас авдаг вэ гэж асуугаад суудсан. Дараагийн блог төр үзүүлэе гэд агай хүнд хэлсэн маа. Тэгээд дэлгүүрийн хаягийг нь харуулчих. Макс Молли нэг давхарт яг энэ JNC-ийн хажууд энэ шилээ. Тэгээд амрах Макс Молли нэг давхар I class гэд өөр салбар авахгүй. Инктер бүрнөө өвөл Таиланд энэ төр явах та жичгэн шилүүтэй асэндээс авчихсан. Шилээ сонгоцсон уу? Зөв юм байна. Snowboard. Энэ нөгөө теорийн visor юм юу юм бэ? Итэр нь болохоор юм тоглолттой. Итэр нь болохоор тунгалгууд. Тэгээ би энэ тунгалгаас нь шарыг авсан. Энэ бүр амар гоё шил. Доор улаантай. Энэ нь болохоор доор шартай юм. Энийг би зүж үзэл. Зүг юм байна. Харагдах байдал нь бас нөгөө нэг утгаас хав биш байгаа байхгүй. Хатаа бүхэн шил зөгч нь. Нэг гоё шил штэ. Ой, диорын шин байна. Хэн нэг алтан болохоор өргөцсөн байна. Энд тэр алтан. Хажуутлын лого гурсан юм. Хай фиши. Заата сонголтой очилээ. Анх удаа нэг юм гоё шинэ газар болц. Зүгээр юм. Дэлгүүрээс юм авах гэж ирээд зайсан илэн долоо тавтай. Штранх юм тигриг нөө. Мөн үгүй юм шинэ. Тиграй юм уу? Тигри юм уу? Сайн би анбоксинг хийх. Стори даа. Чи таа.
хоёр нэгтэй. Тэгээд энэ вирус гаднахдаг айн гоё юм байна надаа. Харж байна уу? Мэдээж нэг борооны төслөө төрөгдөж байна. Өвчилсэн болохоор гоошир цэглэлчлөө. Бидний гоо сүшитэй юм байна бас. Дэлгүр хэсэж явж байгаа юу авчлаа. Скорис. Одоо буталгаж байгаа миний нэ. Хулууны цэцэн шүл. Хулууны цэцэн шүл идэгүү 3 жил. Хөлийг хамгийн сул идэжсэн. Миний нэрээ ер нь идэх төвтэй хоолнод шүл. Төвтэй шүл тий. Ингийн шүлчсэн бол ер нь. За сайн байна. Юу? Ирүүл хоолтлохоор таглахгүй. Таглана л да. Гэтэ нөгөө нэг хургаж бодвол калорига баг байдаг. Ирүүл шүлтэй бол айгүй сайн гэж байгаа охтуу да. Тэглгүүрийнхээ зургийн авалтанд ирсэн. Наадмын коллекц нь хөвчлөлт. Энэ наадмын хөвчлөлтэй зүгээр шинэ загвар. Өнөөдөр туршилт хийх гэж байна. Вити юм хуулдаг ваксыг миний хөл мөл өсгөө болохоор эрэгтэй дүүгийнхаа хөлн дээр туршие. Манай дүүгийн хөлний төстөл ийм их өсттэй байна. Эхлээд нэг ингэ гарандаа халааж агаад. Энийг одоо нөгөө талаас нь татгаана. Тийм. Чиглэл нь доошоо байгаа болохоор ий чинь зөвхөн багсаж. Нөгөө хүн дээр чинь очтой. Тэгээд энэ талаас нь эхлэх үү? За энэ дэс өвдөггүй ээ, өвдөггүй. Яа, нэг ч хэсгүү болгох юм биш үү? Өвдөггүй л аас тээ. Тийм. Гэхдээ одоо тэрийгэ дахин дахин хэрэгжүүлчих юм байна нэг ба гэсэн. Энэ үсийг хартаа харуулъя. Йой. Энэ айгу гоё юм байна. Өнөөдөр Чарльз Гитийн албан ёсны нээлтэн дээр нь тоглох гээд ирсэн байна. Би эднийхээс авсан энэ Чарльз Гитийнхаа мюлийг өмсөцсөн байна.
очихгүй би зин тэгээд кофе тоо. Одоо энэ дээр явж байгаа бол энд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр эхлэх байгаа болохоор би нэг хэмтэй байна уу. Өөрөхийдөө дөнгөж бэлтгэл ажил нь явагдаад. Thank you.